Сайн байцгаана уу хүмүүст үзэгчтэй тоонтой мөтөлбөр танд хүрч байна. За 2022 оны улсын төсвийн төсөлд нүүрсний экспортыг эх хонд цар тахлын өмнөх хувь буюу 2019 оны төвшөнд хүргнэ гэж сангийн амнаас оруулсан байна. Цар тахлын хүндрэлийг энэ онд хамгийн ихээр таван туулж байгаа салбар бол зүй ёсоор нүүрсний салбар байгаа. Тэгвэл эх хонд энэ онд гүйцэтгсэн нүүрсний экспортын хувь хэмжээг хоёр дахин нэмэгдүүлэх боломж байгаа юу? Улсын төсөвт төсвийн төсөлд оруулсан энэ хувь хэмжээ биелэх боломжтой юу гэсэн асуултын хариултыг энэ удаагийн нэвтрүүлгээр тоомлон хүрэхээр бэлтгэлээ. 2020 онд Хятад коронавирусын халдварын тохиолдол их байсантай холбоотойгоор манай улс хилээ хаасна нь өнгөрсөн оны эхний хагаст нүүрсний экспортын хэмжээ буурахад нөлөөлсөн. Гэхдээ цар тахлын нөхцөл байдлаа уялдуулан гадаад худалдаа эрчимжүүлэхээр манай улсын засгийн газар Хятадын талд ногоон гарц төр жирмийг боловсруулан хэрэгжүүлсэн нь оны сүүлийн хагаст экспортыг нэмэгдүүлжээ. Цар тахлын өмнө буюу 2019 онд манай улс 36.8 сая тонн нүүрс экспорт болсон бол 20 онд 31.2 сая тонн нүүрс гаргажээ. Дотоодод халдварын тохиолдол бүртгэгдсэнтэй холбоотойгоор нүүрсний экспорт 20 оны 11 дугаар сараас буурсан ч энэ оны 3 дугаар сард Өмнө Говь аймгийн Хамбогт суманд халдвар бүртгэгдэж, улмаар экспортын нөхцөл байдал хурц дордсон юм. Хятадын талаас энэ онд хэд хэдэн удаа нүүрсний экспортыг тодорхой хугацаагаар зогсоосон нь гүйцэтгэл 80% буурахад нөлөөлжээ. Оны эхний 8 сарын байдлаар манай улс 12.4 сая тонн нүүрс экспортлжээ. Нүүрсний борлуулалт энэ жил бол үндсэндээ маш муу байлаа. Хятадын зах зээл дээр нүүрсний эрэлт бол их өндөр. Үн бол ер нь урд өмнө байгаагүй их өндөр хэмжээнд байна. Бараг 2 дахин их өндрөнтэй болсон ба шүү дээ. Энэ сайхан боломжийг Монгол улс маань энэ жил ерөөсөө ашиглаж чадсангүй. Мэдээж улсын хувьд бол энэ чинь орлого, төсөв, цалин мөнгө, тэтгэвэр тэтгэмжэл бүх юмдаа зөргөөр нөлөөлж байгаа. Компаниуд бол ойлгомжтой. Нүүрсний компаниуд том тонот хөрөмжтэй олон хүнтэй нөхсөр үйл ажиллагаатай байдаг. Нөгөө алтны улуурхан жижиг хайцангууд юм уу бэлний юмудаас бол өөрсдөө. Тийм болохоор маш их зардалтай, маш хүнд нөхцөлт бол байгаа. Тэгэд цангуугийн зардал ч өндөр гарч байгаа. Тэгэхээр компаниуд бол маш хүнд нөхцөлт бол энэ жил бол болж өнгөрлөө. 2020 онд Монгол улсын чулуун нүүрсний олборлолтын 30%, бүгд найрамдах Хятад улсын коксчих нүүрсний импортын 12%. Монгол улсын нүүрсний экспортын 38% эзэлдэг Эрдэнэс 5 толгой компани энэ оны гүйцэтгэл хангалтгүй байгаа талаар ярьж байна. 20 онд Эрдэнэс 5 толгой компанийн хувьд 13.1 сая тонн нүүрс олборлож, 11.9 сая тонн борлуулж, 1.6 их найт төгрөгийн борлуулалтын орлогот 149.4 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажилласан бол энэ оны эхний 9 сарын байдлаар 13 сая тонн нүүрс олборлохоос төлөвлөгөөнийхөө 8.1 сая тонн олборлож, 5.6 сая тонн нүүрс экспортлжээ. Эрдэнэс 5 толгой компанийн хувьд борлуулалтын хэмжээ 30.5%-аар тасарсан байна. Цагаан хад бомб дээр 8.9 сая тонн буюу 800 гаруй сая долларын нүүрс дүмжигдэж байна. Яг компанийн борлуулалт бол бас тодорхой хэмжээг тасалж байгаа нь өртний тээвэр зөксөн байгаа. Яг бол өртийг богинтой нь холчхоор бас хяналт тавих бол хүндрэлтэй байгаа учраас өртний тээврийг бол хориглоход байгаа учраас шууд уурхагаас ам нөхцлөөр зарах энэ харилцаа маань бас тодорхой хязгаарлагдсан бол байна. Тэгсэн хэдий бид бол өнөөдрийн байдлаар бол ам дээрээсээ бол 1 тонн нүрсийг 120 орчим доллараар, за чингэлэг терминал нөхцөлтөөр 156 доллараар, за өнөөдрийн байдлаар 180 орчим сая ам долларын борлуулалт хийсэн ийм үзүүлэлттэй явж байна. За борлуулалтын орлого бол 41% тасалдсан үзүүлэлттэй байна. За нүүрсний экспорт ийхүү буурсан нь олборлолтын хувь хэмжээнд ч нөлөөлсөн юм а. За угаасаа борлуулж чадахгүй нүүрсээ олборлох шаардлага аж ахуй нэгжүүдэд байхгүй. Тэгвэл өнгөрсөн онуудад төлөвлөгөөнд олборлолт хэрэг хүрч ирснийг одоо танд харуулъя. За 2019 оны хувьд бол манай улс нийт 80 сая тонн нүүрс олборлох зорилт тавьсан бол за гүйцэтгэл бол 58 сая тонн байсан юм а. Харин өнгөрсөн 2020 оны хувьд бол нийт 91.4 сая тонн нүүрс олборлох зорилт тавьсан бол за гүйцэтгэл 43 сая байсан юм а. Харин энэ оны хувьд бол нийт 112 сая тонн нүрс олборлох зорилт тавьсан болвол за энэ оны 8 сарын байдлаар олборлолтын хувь хэмжээ болвол 20.4 сая тонн байгаамаа. Нүрсний экспорт уулуурхан орлогын 40%-ийг дангаараа бүрдүүлдэг. Энэ онд нүрсний олборлолт борлуулалт буурсан нь орлогын гүйцэтгэлд хэрхэн нөлөөснийг харцгаая. 2021 оны төсвийн тодтолд
Уулархагаас олох орлогыг 3.8 их найд төгрөг байна гэж тооцсон бол 2021 оны эхний 8 сарын байдлаар 3.1 их найд төгрөгийн орлого олжээ. Харин нүүрснээс олох орлогыг 21 оны төсвийн тодтолд 1.3 их найд төгрөг байна гэж тооцсон бол эхний 8 сарын гүйцэтгэлээр 543.1 тэрбум төгрөгийн орлого олжээ. Эндээс нүүрсний орлогын төлөвлөлтийн гүйцэтгэл хангалтгүй байгаа ч уулархагаас олох орлого өндөр байгаа нь харагдаж байна. 8 сарын 31-ний байдлаар бол улсын нэгдсэн төсвийн орлого бол 103.2% биелсэн байгаа. Энэ үнэхээр өндөж ирс байлгын салбараас орж байгаа орлого бол энэ бол одоо төлгөө биелсэн гэж хэлж болно. А шалтгаан яагаад биелсэн бэ? Яагаад нүүрс ингэж их тасарч байгаад биелсэн бэ гэхээр үндсэндээ энэ жил бол манай улсын борлуулдаг уулархан үндсэн бүтээгдэхүүн нэг 6 бүтээгдэхүүн байдаг тийм ээ. Зис, нүүрс, за одоо төмбөрийн хөдөр, газрын тос, цайр жонш гэдэг тийм ээ. За бас алт багш гэж байдаг. Эдгээр үн бол энэ жил маш сайн байсан. Эдгээр үнийн одоо өсөлтөөс бол биднес нүүрснийхээ экспортын одоо бит хэмжээний алдагдлыг болон өгсөн. Тэгэхээр бид нар хэрвээ нүүрсний төлгөө минь биелсэн бол төсөө орлого ямар шиг биелэлтэй байх байсан бид нар ямар хэмжээний юм алдсан бай гэдэг нь эндээс харагдаж байгаа. Би бас нэг зүйлийг онцлж хэлхийг хүсэж байна. 2021 оны 3 сарын 11 хүртэлх байдлаар одоо бол манай улсын нүүрсний экспорт бол 2019 оны буюу хамгийн өндөр экспорт гаргасан жилийн хэмжээнээс бол давж явж ирсэн. Гэхдээ харамсалтай нь 3 сарын 10-нд одоо манай хоёулаа ухаа дээр анхны ковидын тохиолдол гарснаас хойш бол гашин сухатын бомд төр хил одоо хаасан. За дараа нь бол одоо бүр 6 сараас 7 сарын 16 хүртэл бүр удаан хугацаар өрсөд тэг зөксөлт хийсэн. Тэгэхээр энэ бүх нөхцөл байдал бол нүүрсний экспортод нөлөөлж байгаа. За салбарын сайдын хэлж байгаагаар уулархан салбар тэр дундаа нүүрсний экспортын бит хэмжээ буурсан нь уулархаас орлох орлогт бол төдийлөн нөлөө үзүүлээгүй учраас бусад уулархан бүтээгдэхүүний үн дэлхийн зах зээл дээр өссөн нь за нүүрснээс ирэх орлогыг бол нөхсөн гэж ойлгож болох юм а. Гэхдээ дэлхийн зах зээл дээр нүүрсний үнж энэ онд өсөлттэй байсан юм а. За үзэгч танд харуулъя 2020 оны эхний 8 сарын байдлаар тон чулуу нүүрсний үн бол 76.9 ам доллар байсан бол за энэ жилийн 8 сарын байдлаар 117.7 ам доллар болж за өнгөрсөн оны муу үеэс болвол нүүрсний чулуун нүүрсний тон тутмынх нь үн бол 53 хувиар өссөн дүнтэй гарсан байгаамаа. За нүүрсний үн хаш хеди ингэж өссөн ч манай улс тээврийн зардлын үн болоод за хил хаалгын нөхцөл байдалтай холбоотойгоор нүүрсний үнийн энэ боломжийг төдийлөн ашиглаж чадаагүй гэдгийг шүүмжлэх хүмүүс олон байна. Пятцтын зах зээл дээр нүүрсний үн өсөөд байдаг. Манайх их сайн ашиг их боломж байдаг. Гэтэл нөгөө тээврийн үн дагаж өсчөөд уурхад дээр ам дээр зарж байгаа үн мөн олигтой өсөж чаддгүй. Тэгэхээр Монгол улс энэ хилээр нэвтэрч байгаа байдлаа хурдан шуурхаа болгох тэгээд тээврийнхээ асуудлыг шийдэхгүй бол зах зээл биднэрт хамаагүй болчиход. Зах зээл дээр үн өсчлээ гэд Монголчууд ашиг үрдэж чадахгүй. Одоо 5 толгойн бүс нутагт үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бол орон нутгийн өмчтэй компаниуд бол борлуулалт уурхаан аман дээрээсээ тэ одоо олборлол худалдаа авах чинь тээврийн хариуцаал нүрс ачаад явдаг, экспортод гаргадаг. А манай компани өөрийн онцлог нь бол бид тээр логистикийн асуудлуудаа 100% өөрсдөө хариуцж байдаг. Тэгэхээр бол үн өртгийн хувьд бол бид өөрсдийнхөө өртгөөрөө хийж байгаа учраас бол тээврийн өртөг гэхээсээ илүү бомбын нэвтрэлт нь бол манад илүү одоо том нөлөө үзүүлж байгаа. А өртгийн хувьд бол авч байгаа мэдээллүүдээр бол мэдээч нэг гарц нь багасчих дээр явж байгаа цөөхөн машиндаа тэр чи өдөртөө нэг 50-100 машин л гарч байгаа шүү дээ. Өмнө бол дунджаар одоо 19 оны одоо цар тахлын өмнөх дундж 18 оны дундж гэхэд бол жилийн дундж нь өдөртөө 700-800 машин гардаг байсан. Юм чи одоо 50-100 болоод буурчихна гэдэг чинь саяны хэлдгээр л бараг 80 гаруйгаар буурчиж байгаа байхгүй. Тэгээд агаад мэдээч тээврийн өртөг бол нэмэгдээд явж байгаа. Ялангуяа одоо богны тээвэр гэж ярьдаг хил тамансан экспортын тээвэр тийм үү? Одоо бол хот хоёр шатаралтай тээвэр хийгдэж байгаа шүү дээ. Таван толгоогоос цагаан тэгээд одоо гайлын талбанууд байгаа. Тэн дээр очиж нүрсээ одоо овоолоод тэндээ гайлын бүрдүүлтэд хийгээд экспортод ачилт хийдэг. Тэгэхээр тэр цагаанаас ганц мод хүртлэх одоо тэр тээврийн өртөг бол үнэхээр бидний авсан мэдээлэл бол маш замбрааг нэмэгдсэн. Одоо ердийн үед одоо хил бомбт нэх тийм нэвтрэлт асуудалгүй байхад бол 40-50% нь л хийгдэг байсан тээвэр. Тэрний өртгөн
мэдээч одоо энэ бомбын нэвтрэлт мууцсантай холбоотой өсөөд 200 300 болж байгаа одоо сүүлдээ бүр 1000 юанаар ярил тээ. Ингээд ингээд өсөд яваад байгаа тийм мэдээлэлүүд бол байгаа. За нүүрсний экспортын хувьд бол 2021 оны төсвийн төсөллийг бол анх батлагтаа 42 сая тонн нүүрсийг бол манай улс энэ ондоо экспортлно гэж тооцож байсан. Гэхдээ мэдээж сар тахлын нөхцөл байдалтай холбоотойгоор төсвийн тодтолд бол хувь хэмжээг бууруулж 28.7 сая тонныг энэ ондоо экспортлно гэдэг зорилт тавьсан. Харин энэ таамаг бол одоогийн нөхцөл байдлаас харахад оны эцэг гэхэд 15.9 сая тонд хүрнэ гэж салбарынхан бол тооцож байна. Харин энэ хувь хэмжээг ирэх онд бол төсвийн төсөлд 36.7 сая тонн болгож 2 дахин нэмэгдүүлсэн байгаа маа. Нэмэгдүүлэх боломжийг чингэлэх тээвэр гэж тайлбарлаж байна. За, миний хувьд бол энэ хэрвээ ковидын нөхцөл байдалд одоо бид нэс зүг арга хэмжээ авч чадах юм бол энэ бол бодиттой гэж бодож байгаа. Яг гэвэл Монгол улс 2019 онд л 36 сая бараг 37 сая шахам тоон нүүрсийг бол экспортлж ирсэн. За, тэр үедээ харьцуулахад өнөөдрийн нөхцөл байдал мэдээж ковид байгаа. А гэхдээ сая хэлдэг чингэлэх тээврийн терминалыг Гашин сухатар барьж бүтээн байгуулалтын ажил дуусгасан. За, мөн шивэн хөрөнгийн бомб төр яг юм юу чингэлэх тээврийн терминалыг барьж байгаа. Ер нь бол 2021 оны 7 сарын 2-нд орсон засгийн газрын 185-аар тогтоолоор бол ер нь манай энэ уулархан бүтээгдэхүүн экспортлогдсон бүх бомбтууд дээр үндсэндээ ийм чингэлэх тээврийн терминал барьж байгуулахыг бол үндсэндээ зөвшөөрсөн нэг тийм тогтоол гарсан. Тодорхой бомб цаагаагүй. Тэгэхээр ирэх жил бол зөвхөн энэ нэг бомбт нь одоо жишээ нь Гашин сухатын бомбт гэхэд бол одоо өнөөдрийн одоо байгаа 5 одоо тэр ачгч машиныхаа хүчин чадлаар гэдэг нь жилд бол 8 сая тонн нүрс зөвхөн энэ терминал гарах хэвээр. А энэ терминалын гарц маань өөрөө бол нөгөө яг одоогийн үндсэн гарцаасаа нэмэлтээр орж иж байгаа шүү дээ. Тэр гарцтай бол утгалдахгүй гэсэн үг. 2022 оны үед бол 18 сая тонн нүрс олбохоор төлөвлөсөн. За, сангийн яам дээр Монгол улсын төсөвт орж байгаа бол манай 18 сая тонн нүрсний хэмжээ орсон баг. За, цар тахлын нөхцөл байдал боломжийн байгаад за бид энэ асуудлаа давж чадах юм бол бид 4 сая тонн нэмж олборлж борлуулахар төлөвлөсөн байгаа. А 22 оны нөхцөл байдал бол харьцангуй нүүрсний салбарт бол хятадын талд буюу манай гол одоо худалдаа авахч талд бол таатай нөхцөл байдал бий болсон. За, нэгт нь бол энэ эрчим хүчний хомсдол өмнөд бүсүүдэд бий болсонтой холбоотойгоор өөр Монголоос бол их хэмжээний эрчим хүчний нүүрс татах саналаа холбогдох төвшөнд гаргаад явж байна. За, хоёрт нь бол энэ барилгын салбарын үйл ажиллагаа бас доголдох нь үгсэн хайрцангуй гайгүй байна. Эргээгээд тухайн компанитай холбоотой эдийн засаг сэргэжэн төр нь бас хаяхгүй гэдгээ хэлсэнтэй холбоотойгоор бас Арамтур миний гол бүтээгдэхүүн тийм ээ Арамтурын үн өссөн. За, өссөнтэй холбоотойгоор мэдээж эрэлт ихсэн. Тэгэхээр эрэлттэйгээ уялдаад бол бидний нийлүүлэлт бол шаардлагатай болно гэж ойлгож болно. Тэгтэр бол Монгол улсын хувьд бол бидний хувьд бол дэлхийдээ хүл нээцүүлж одоо ингээд хөгжихийн тулд бүтэмж гэдэг зүйл дээр бас анхаарах хэрэгтэй. За, мэдээч бол төмөр замын асуудал одоо хамгийн өндөр бүтэмжтэй одоо нүүрсний хувьд бол дэлхийгээр тогтсон жишээ Америк, Австрал одоо бүх газар далайн тээвэр төмөр замаар л явчихна тий. Харамсалтай нь манайх бол өнөөдрийг хүртэл одоо энэ ачааны машинаар тээвэрлсээр байгаа. А гэхдээ төмөр замын холболтын асуудлуудаа 1-2 жилийн хугацаанд шийднэ гэж ярьж байгаа тий. Тэр болтол энэ автотэврэг ч гэсэн өндөр бүтээмжтэй ашиглах тэр боломж нь байгаа учраас тэрийг л тултал нь ашиглах хэрэгтэй. Тэгэх юм бол одоо энэ төсөв тусгаж байгаа 36 сая тонны экспорт бол ямар нэгэн асуудалгүй одоо хийгдэх боломжтой. Чингэлэгт тээврийн терминал нь 24 цагийн турш тасралтгүй үйл ажиллагаа явуулж өдөрт 8100 чингэлгээр тээвэр хийж жил 8 сая тонн нүүрс экспортлох боломжтой гэж салбарын сайд нь хэлж байна. Терминалын ачиж болох тооны төхөөрөмж техникийн хүчин чадлыг талбайн чингэлэг тээврийн эрчимтэй уялдуулан үе шаттай нэмэгдүүлснээр терминалаас экспортлох нүүрсний хэмжээ 8-19 сая тонн хүртэл өсөх боломжтой гэсэн тооцоо гарчээ. Терминалын үйл ажиллагааг бүрэн автоматжуулсан угаалаг гарцын систем нэвтрүүлэн бүрдэл хямлтыг цахим хэлбэрт шилжүүлснээр терминалаас ачилт их захиалгыг 7-14 хоногийн өмнө авч гайлын бүрдүүлэлтийг урьдчилан их боломж бүрдэх юм. Мөн уртын болон богны тээврийн ачилтын цагийг давхцуулахгүйгээр зохион байгуулж, жолооч нар харилцаа үүсгэхгүйгээр терминалаар дамжин тээвэрлэлт хийхээр зохицуулжээ. Чингэлэг тээврийн яг онцлог нь бол анх хэрэгдэж эхлээд ер нь сүүлийн 2-3 жил үшээ хийгдчихсэн асуудал. Яг манай компани хувьд бол анхны чингэлэг тээврүүдийг бол явуулж эхэлжсэн. За, өмнөх нь гол ач холбогдол нь тухайн үед бол байгаль орчны нөлөөлөл хорогдлолтой холбоотой байсан. Яг л нүүрсийг авчраад
талбаа дээр задгаад талбаа дээр асгаад тэр нь тэгээ тоост игдэн тий тоостчлтын асуудал тэгээ байгуулагчны асуудлууд явна. Тэгээ нөгөө талаас бол тэр нүрсэ чинь ачиж буулгах асгах болгонд тодорхой хэмжээний хоргоотлууд гарна. Тэгтээ чингэлэгтэй нүрсийг уурхагаас авчираад тэгээд хийлэр шууд чингэлэгтэй дамжуулаад аччих тэр бол сайн ярьж байгаа байгуулагчны бохирдол болон хоргоотлын асуудлууд бол мэдээж маш хэмжээгээр бол багасна. Одоо яг өнөөдрийн цар тахлын нөлөөнд яагаад нэг чингэлэг тээврийн одоо тээвэр бас ингээд одоо нүрсний тээвэр дахиад яригдаад илүү сөхөлтөд эхлэх төр гүн хоорондын одоо харьцааг одоо бас багасгах нь өмнө болох төр одоо нүрсийг авчраад буулгахад бол жолооч заавал машинаасаа буугаад тий тэр нүрсээ буулгах гэж байгаа машиныхаа үд хаалгыг нээн гих мэтийн байдлаар одоо Монгол талтай байноу, Хятад талтай байноу, ямар нэгэн байдлаар хүн хоорондын харьцаа үүсэх эрсдэл бол маш өндөр. Цар тахалтай холбоотой мэдээж энэ хүн хоорондын харьцааг бол алихур багасгах нь мэдээж энэ вирус ч одоо хүнээс хүнд халдж байгаа асуудал шүү дээ. Агаарын замаар тэр утгаараа энэ чингэлэг тээвэр явах юм бол жолооч нь машинаасаа огт буухгүй, чингэлэгтээ нүрс нь ирэн дэгэн гут нь тэрийг өргөөл ингээл буулгах чинь зөрүүлээд хоосон чингэлэг ачиж чинь жолооч нь кабинаасаа буухгүйгээр одоо буцаал тээвэрлэлтэд өргөжлөөд явчих юм боломж бүртгэе. А нөгөө талаас бол бүтэмжийг бас сайжруулах юу та. Одоо өмнө нь бол задгаа гэж ярьдаг. Тээврээр ингээд нүрс зөөхөд бол нэг машиныг буулгах гэж 40-50 минут зарцуулдаг байсан. А чингэлгээр одоо давхар чиргүүлдэд явж байгаа шүү дээ. Тэгээд нэг чиргүүл дээр 2 контейнер, нийтдээ 4 контейнер ачаа авчиж нэг машин. А тэгэхэд бол чингэлэгтээ нүрсийг буулгахад бол 7-8 минут л зарцуулж байгаа. Тэгтээ нөгөө бүтэмжийн хувьд тий? А тэгээд нөгөө талаасаа тэр талбай дээр очоод нүрс буулгах гад хүлээх хугацаа нь бол маш богиносчж байгаа. Эрхоны нүрсний экспортын хэмжээг 2 дахин нэмэгдүүлэх найдвар болсон терминал ашиглалтанд орсон ч үйл ажиллагаа эхлээгүй байна. Манай талаас хүсэлтээ Хятадын талд явуулсан ч хариу ирээгүй хүлээлтийн байдалтай байгаа юм а. Хятадын талын хариу ирээгүйгээс дараа дараагийн бомбуудын чингэлэг терминалын ажил эхлээгүй байна. Бодлоо авч байгаа талын бол олон шаардлагууд байж байгаа. Тэнд талаас бол үндсэндээ бол шаардж байгаа шаардлагуудыг бол биднээс биелүүлж нүрсээ экспортлох юм нөхцөл байдал байж байгаа. Нэгдүгээр нь одоо жишээ нь бид гаргаж байгаа нүрсний 70% нь бол одоо чингэлгээр явах байна ач гэдэг юм уу. Өгөөл одоо эхний ээлжинд одоо цагаан аднаас бол одоо жишээ нь хятадын төрийн эмчит компаниудын нүрсийг одоо гаргахыг одоо мэдээж хэрэг нь бол зөвхөн одоо хүсэлт тавьж байгаа. Тэгэхээр бол бид нар бол бүх тал дээр зөвшөлдсөж харилцсан одоо ойлголцож ажиллахаар одоо экспортыг одоо тогсоолгоо явуулах нь бидний зорилго байж байгаа. Энэ төр журм, ногоон гэрсэн төр журм гэдэг. Нодлон бол биднес 8 сарын 12-нд ногоон гэрсэн төр журмыг батлуулсан хойшул экспорт бол маш сайн явсан шүү дээ, тийм ээ. 9 сард бол оргил үедээ 4 сая 666 мянган тонн өс 1 сард экспортлж ирсэн. Одоо бол бас ногоон гэрсэн журмдаа энэ чингэлэг тээврийн терминалтай холбоотой зарим өөрчлөлтүүд орсон байж байгаа. Төрөний миний хэлсэн одоо жишээ нь өглөө 8-аас 28 хүртэл экспорт за 28-аас өглөө 8 ботло одоо жишээ нь терминалаа буцааж нүрсээр хангах гэдэг юм импортлоо зохицуулалтууд нэмэгдсэн байж байгаа. За мөн халдвар хамгааллын дэглэм яах вэ их үү тийм ээ гэдэг импортлоо бүх зөвлөдүүдийг бол гаргасан юм журмыг одоо сангийн ам юуны гадаад тэргийн ямар дамжуулал 9 сарын 3-нд бол хэтэн талаар үүсэн. За саяхан бол одоо ёттын элчин сайдтай уулзахад бол энэ бүх бичгийг бол уламжлаад юуны одоо Өвөр Монголын одоо захиргаар тэндээс л удахгүй шийд гарна гэж хэлж байсан. Тэгм учраас л энэ асуудлын чинь яригдчихж байгаа л гэж би төлөж байгаа. Шивэн өрөнгийн бонд дээр мөн ялгаагүй контейнер тээврийн терминал байгуулъя гэдэг саналыг тавиад тэгээд эхлээд хилээр гарах хаалгаа бол нэмэгдүүлсэн. Дөрвөн хаалгыг макийн хөрөнгө оруулалтаар бариад тэгээд улс дүн төлбөрөөр шилжүүлээд өгсөн байдалтай. Тэгээд терминала тэнд байгаа компаниуд нийлээд барья гэхээр зэрэг Хятадын тал Монголын талтай хийсэн албан ёсны тохироо байхгүй. Тэгээд ингээд бас хоёр улсын албаны шийдвэрийг хүлээгээд аж ахуй нэгжүүд нь хүлээлтэн байдалтай байна. Тэр өнөөдөр бол ерөөсөөл байгаа нөөц боломжндоо яаж нүрсээ гаргах уу гэдэг нэг хяналт шалгалтад улам л чангалаалаа. Тэгээд өнгөрсөн сарыг бодох юм бол нүрсний экспорт баг зэрэг нэмэгдлээ. Одоо бол гашин сухатаар 300 арай өрөхгүй. Нөгөө талда шивэн өрөнд бол 200 арай өрөхгүй. Тэгээ булганы бомбтой босод юунуудаа тооцох юм бол нэг 500-аас 600 машин л өдөртөө гарч байгаа гэсэн мэдээлэл байна.
За чиглэлх тээврээс гадна төмөр замын тээвэр Ирхонд нүүрсний салбарт томоохон хөдөлгөөлт үүсгэж байна. А таван толгой гашуун сухай чиглэлийн төмөр зам Ирхоны 7 сард ашиглалтанд орохч за хятад улстай холболтын цэг нь одоогоор тодорхой болоогүй байгаа. Засгийн газраас энэ асуудалд гадаад харилцааны сайд болоод за зам тээврийн сайдд тодорхой чиглэл өгсөн ч за энэ асуудал ямар нэгэн үр дүнд хүрээгүй хэвээр байна. Таван толгой ордоос за гашуун сухаас ганц модны хилээс 3.6 км очино. 2-3.6 км очино. За тэгээд тэнд төмөр зам авто замын нэгдсэн терминал байгуулагдана. Одоо энэ чиглэлт терминал гэдэг шиг. Тэр терминалд дээр ачиж буулгах процедур явагдана. За хятадын тал цаанаасаа өргөн нарийн төмөр замаар орж ирж авах, авто замаар авах, за тэр нөгөө нэг жолоочгүй тээвэр гэдэг нэ EGV гэдэг тэрүүгээр авах, цамхагт контейнераар авах, конвейераар авах ямар ч төрлийг нь бол олох боломжтойгоор бид ингэж төлөвлөсөн байгаа. За ер нь цаашид энэ нүүрсний гарцыг нэмэгдүүлэхийн тулд аль болох хүний хүчин зүйлээс үл хамаарсан ийм техник технологи дэвшилтэд одоо технологиудыг нэвтрүүлэх шаардлага зайлшгүй дэлхийн нийтээр бий болчлоо. За үүний нэг нь бол одоо жолоочгүй тээвэр буюу AGV гэж хэлдэг. Энийг бол далайн бомбтууд дээр маш ихээр ашиглаж байгаа. За хойроо замын бомбтэр бол ашиглах боломжийг бид нар судлаад хоёр төрлийн AGV байдаг. Энийг судлаад ер нь 22 онд ашиглалтанд орох боломжтой юм уу гэдэг байдлаар харж байгаа. Манай улсын хятад руу нийлүүлдэг нүүрсний 75-80% нь коксчих нүүрс. Хятад жилдээ 70 орчим сая тонн коксчих нүүрс гаднаас импортлдог. Өнгөрсөн 5 жилийн хугацаанд хятад эхний 8 сард дунджаар 50 орчим сая тонн коксчих нүүрс импортлдог байсан бол энэ жил хэмжээ нь огцон буурч 30 орчим сая тонн болжээ. Нүүрсний бит хэмжээ хэдийгээр өнгөрсөн онтой харьцуулахад хэмжээгээр буурсан боловч нүүрсний нийт үнийн дүн өнгөрсөн онтой ойролцоо байна. Цар тахлын нөхцөл байдал сайжрахгүй бол нүүрсний экспорт буурч төсвийн татварын орлого бүрдүүлэлтэд тодорхой хэмжээгээр нөлөөлөх хандлагатай. Ирэх онд ч гэсэн хятадын хөгжиж шинтгэлийн хороо нүүрсний импорт дээр тохируулах гэж бууруулах чиг хандлага ажиглагдаж байна. Энэ оны хувьд хятадын коксчих нүүрсний импорт 30 гаруй хувиар буурчээ. Оны эцэст хятадын нийт импортын хэмжээ 45-50 сая тоннд хүрэх Монгол улс ихтэй 20 сая тонн нүүрс энэ онд гарах боломжтой харагдаж байна. 2019 оноос хойш хятадууд Австралийн нүүрсийг бол авах үе шаттайгаар бууруулсан харагдаж байна. За ингээд Австралийн нүүрс авах болчингууд энэ орон зайг тий одоо энэ буусан орон зайг хин эзэлж ийн үү гэдэг айгүй том асуулт гарч байна. Жишээлбэл 2020 оны эхний үеэрэлт бол Австралийн нүүрс бол хятадын нийт импортынх нь бараг 39% бол эзэлж ийсэн. Орсын хувьд бол 10%, Индонез бол 45-6% эзэлж ийсэн. Гэтэл 2021 онтой ингээ харьцуулахад Австрал одоо бүр 10-аас доош ороод ирсэн байгаа. 5-6%тэй. А энэ орон зай аль улс эзэлж ийнэ гэхээр Индонез, Орс хоёр хуваагаад эзэлж байна. А гэтэл бид нэр бол энэ 21 онд энэ ковидтэй холбоотойгоор эргээ тээвэрлэлттэй холбоотойгоор энэ боломжуудаа бас ингээд алдчихын л гэж харагдаж байгаа нүүрсэндээ ялангуяа энэ хятад руу гаргаж байгаа энэ нүүрсэндэр бол ийм боломжуудыг бол алж байгаа. Гэхдээ энэ ковидынхаа нөхцөл байдлын асуудлыг шийдэхгүйгээр эргээд энэ тээвэрлэлт эргээд энэ хятад руу нийлүүлэх гэдэг асуудлууд бол жоохон бэрхшээлтэй л бага болов уу гэж болоо жиглэгдэж байна. Яг хамгийн богино хугацаанд харагдаж байгаа эрсдэл бол нэгдүгээрээ яг хятад ногоон одоо хөгжил рүү чиглэж гээ, уур амьсгалын өөрчлөлт эсрэг бодлого эрчимжүүлж гээ гэдэг бол энэ бол нэг 30-40 жилийн процессын асуудал байгаа юм. Тэгэхээр яг одоо манай эрэлтэнд бол нөлөөлөхгүй гэж хэлж болно. Хамгийн их нөлөөлөхөр зүйл нь одоо үйл хөдлөлийн зах зээл дээр одоо үйл хөдлөлийн хоёр дахь том гиант гэж ярьдаг тийм компани бол одоо өрийн дарамтанд ороод ампуурхын өмнөхөн байна. Тэгээд Америкийн Lehman Brothers гэдэгтэй адилхан Хятадын баг Lehman Brothers шиг хямралыг энд ярьж ийн л та. Тэгээ хэрвээ энэ Хятадын үйл хөдлөлтөөр үүссэн хөөс ингэж хаграад нөхцөл байдал хүндрэх юм бол эргээд манад бол мэдээж одоо нүүрсний одоо Хятадын талын нүүрсний хэрэглээ багасгах, гангийн хэрэглээ, цэсний хэрэглээ багасгахаар орж ирнэ. Эргээд манад цэс нүүрсний үнэ бол огцон буурах ч юм уу, иймэрхүү төр зураг эрсдэл бол байвал байгаа. Богино хугацаанд бол ийм эрсдэл харагдаж байгаа. Нөгөө талдаа таны хэлсэнчлээ одоо мэдээж одоо дотоод янз бүрийн арга хэмжээ, томоохон арга хэмжээ зохион байгуулагдчих учраас тэр халдвар хамгааллын тэглем ялангуяа гаднаас
татгшиг орхи хэсдлийг бол хайх нь ойлгомжтой. Энэ үднээс бол манай дээр бол чингэлгийн экспортыг л баг одоо тэр чигээр нь явуулах болов уу гэж бодож. А нөгөө талаараа төмөр зам яг ашиглалтанд орох ч гэсэн оны төсвөлд орно. За дээрээс нь цагрыг энтрэ тохирно, хаана байршуулгаа тохирно, ингээд ингэсээр цаг хугацаа алдна. Тэгэхээр 22 онд бол төмөр замын экспорт бол төдийл нөлөөлж амжихгүй болов уу гэж харж. За хиттийн зах зээл дээр нүүрсний үн өсөхөд Австралийн нүүрсэнд тавьсан хориг болоод за манай улсын нүүрсний экспортын хувь хэмжээ буурсан нь бол гол нөлөөг үзүүлсэн гэж шинжээчд хэлж байна. А эх онд Австрал болоод хиттийн харилцаа тодорхой ахиц дэвшил гарч байгаа учраас за хиттийн зах зээл дээр халсан энэ үн эргээд буурах эрсдэл байгаа гэдгийг хэлж байгаа. Иймээс ч одоо өндөр байгаа энэ боломжийг ашиглаж манай улс ахиухан нүүрс гарах нь бидний хувьд чухал юм а. За эх оны төсвийн төсөлд тэгвэл нүүрсний үнийг хэрхэн тооцсныг одоо танд харуулъя. 2020 оны хувьд бол нийтдээ баяжуулсан нүүрсийг 123.1 ам доллараар тооцж байсан бол за боловсруулаагүй нүүрсийг 111.6 ам доллар, за харин тэнцвэржүүлсэн үнийг бол 75.5 ам доллараар тооцоолж байсан юм а. Тэгвэл 2021 оны батлагдсан төсвөөр за баяжуулсан нүүрсийг 125 доллар, боловсруулаагүй нүүрсийг 88.7 доллараар тооцсон бол нүүрсний тэнцвэржүүлсэн үнийг 76.3 ам доллараар тооцсон. За харин энэ оны гүйцэтгэлээр ингээд харах юм бол баяжуулсан нүүрсний үн бол 161.5 ам доллар, за харин боловсруулаагүй нүүрс 128.7 ам доллар, за харин тэнцвэржүүлсэн үн бол 76.3 доллартай байгаамаа. Тэгвэл энэ үнийг бол эх оны төвшөнд бол бага зэрэг нэмэгдүүлсэн байдлаар төсвийн төсөлд оруулж ирсэн байна. За баяжуулсан нүүрсийг 164.6 ам доллар, за боловсруулаагүй нүүрсийг 132.1 доллар, за тэнцвэржүүлсэн нүүрсний үнийг бол 73.4 ам доллараар эх оны төсвийн төсөлд оруулсан байна. За хэрвээ энэ үнээс үн доошо буурах юм бол төсвийн алдагдал нэмэх эрсдэл байгаамаа. За бич хэмжээний хувьд бол биелэх ганц боломж нь эх онд чингэлэх тээврийн асуудал байгаа. За манай улсын нүүрсний тээврийн нүүрсний экспортын гол гарц буюу за 95% гаргадаг гашуун сухат бондод хэдийн бэлэн болсон чингэлэх тээврийг ашиглалтанд оруулах асуудал одоогоор хүлээлтийн байдалтай байна. 2019 оны хувьд гашуун сухат бондоор 20.9 сая тонн нүүрс экспортлж байсан учраас за энэ тоо бол давтагдах боломж бүрэн бий гэдгийг салбарынхан хэлж байгаамаа. Өнөөдөр бэлэн болсон гашуун сухат бонд дээрх чингэлэх тээвэр ашиглалтанд орох зөвшөөрөл нь хятад талаас зөвшөөрөх юм бол за бусад нүүрсний бондууд дээр чингэлэх тээврийн терминалыг барих ажлууд бол эхлэх юм а. Өнөөдөр дэлхийн томоохон хэвлэл мэдээллийн хэрэгслүүд хоногт 3 сая мэдээллийг дэлхийд дахин цацаж, Twitter хэрэглэгчид 500 сая удаа жиргэж, Facebook-чид 5 тэрбум мэдээллийг бусадтай хуваалцаж байна. Тэгвэл урс өнгөрч байгаа сая сая мэдээллийн учир зүй, логик дараалал нь юу байна вэ? Дэлхийд дахинд болоод дотоодод дөрвөлж байгаа үйл явдлууд таны өдөр тутмын ажил амьдралд хэрхэн нөлөөлж байна вэ? Энэ бүхнээс та өөрт хэрэгтэй мэдээллийг олж авч чадаж байна уу?